6 цаг 30 минутад үүдэн нээдэг өглөөний номын сан ажилтдаг болжээ. Монголын хамгийн анхны бие даасан хувийн номын санг санаачлагч Солонг өөрийн уншиж байсан 100 гаруй номороо номын сангийнхаа үйл ажиллагааг эхэлж байсан байна. Анх 10 гаруйхан уншигчтай байсан бол одоо уншигчдийн тоо 500-д хүрч 2 салбартай болжээ. Өглөөний номын сан гүйсгэн байгуулсан Солонго анх 12 настайдаа Монте Кристо гүн номыг унснаас хойш номд дурлжээ. Өглөө гэрийнхнийгээ унтаж байхад номоо шимтэн уншдаг байж, учир нь өглөө нам гүм орчинтой. Номын сантай болохыг багасаа тэр хүсдэг байсан байна. Түүний энэ мөрөөдлийг шивээд улсын хэдийнэ бий болгосон байхыг 2015 онд өөрийн биеэр очиж үзсэн байна. Их орондоо ирээд номын сангаа байгуулах гарц шийдлийг хайж эхэлсэн, ингээд өнгөрсөн 10 дугаар сард өглөөний номын сангаан нээсэн байна. Анх болвол тэгтээ би нэг ийм өндөр хандалт авна гэж үрсэн мэдээгүй л дээ. Ингээд маш их дутуудчихсан билээ. Хүмүүсийн одоо залуучуудын маань өөрсдийнх нь хүслээр амьдардаг номын сан байхгүй юу? Тийм, тэгэхээр нөгөө үндсэн ажлаас бай гадуур ингэж хийж байгаа болохоор энэ номын сан зүгээр амтай гэж хэлж болно. Тэгээд өдөр болгон номын санч нар маань бас сайн дурын ажилчид байдаг. 7 өдрийн нэг өдөр. Хүмүүс сурагч оюутан байх үедээ ном их уншдаг байсан ч ажилд орохороо ном унших дадал хэвшлийн орхидог. Тэгвэл ном унших хэвшлийг өглөөний уншлах хийснээр эргүүлэн сэргээх боломжтойг Солон хэлж байна. Хурдтай хөгжиж яваа өнөөгийн нийгэмд боломжил олдвол өөрийгөө мэдлэг боловсролоор тэтгэж байх орчныг ашиглахыг залуучууд зорддог болжээ. Өглөөнөөс орой хүртэл аягүй завгүй ажилттай байсан. Тэгээд ном унших ерөөсөө цаг гардаггүй байсан. Тэгээд яг энэ номын сан өглөө эрт нэгддэг надад маш хэрэгтэй байсан. Ажил явахаасаа өмнө өглөө эрт ингээд номын сандаа суугаад ном унших цагийг өөртөө гаргаж байгаа. Номын сан гэдэг бол хүмүүсийн амьдардаг уулздаг газар болж, мөн хүмүүсийн бүтээч сэтгүйг дэмждэг төв болсон гэж салбарынхан үзэж байна. Харин өглөөний номын сан шиг сайн дурын номын санг дэмжих, хөгжүүлэхэд дэмжлэг өгүүлэгдэж байгааг ярилаа. Номын санга цааш нь авч явах хөрөнгө санхүү, байрны асуудал нь жоохон хүнд хэдэм шиг байлаа. Яг энэ дээр бол одоо манай тэр иргэд одоо аж ахуй нэгж байгуулгууд олоо тэр хүмүүст бол маш сайн одоо дэмжлэг үзүүлэх шаардлагатай болов гэж одоо миний хувьд бол хардаг. Яг гадаад улс орнуудыг харж байхад бол тэр хувийн уншлагын газрууд нийтийн номын сангуудаа бол тухайн улс орны иргэдэн, тэр аж ахуй нэгж, бизнес эрхлэгчд нь бол маш сайн ингээд дэмжиж явж байгаа. Эннийхээ хүчинд бол тухайн улс орн бол өөрөө мэдлэг мэдээлэлтэй байж нийгмийн цаашаа илүү тийм сайхан цогцлсон тийм нийгмийг бүтээдэг юм байна гэж одоо бид хүн хаалж төгөл хийсэн байгаа. Бид мэдээллийг хүссэн сувгаараа авч байгаа чи мэдлэгээр цангаж байгааг номын санч хэлж байна. Үүнийг шийтгэхэд залуус чадлаараа хичээн ажиллаж байна. Тэдний энэ хичээл зүтгэлд дэмжлэг хэрэгтэй юм аа.